Монголын дуу хоолой. Дэлгүүрт чүхэн орохоо байж та. Хэдэн авч тавьсан байцаа төмс нуу маань бүр цэцэглээд эхэлчлээ. За, тэр хэдэн консерв ч удахгүй хүний хэлээр ярих байх аа. Тинг шүү сайн гээд л. Зоос цуусан мэлхий 10-ыг авлаа. Нэмэргүй юм шиг. Өөрөө л зоосоо 100 таах. За, сайн уу? За, сайн уу? За, юу вэ та, орлого өндөр үстэй. Байхгүй, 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 байхгүй. Би чамд хэлдэг штэ. Харамч хоёр төлдгөө гэж. Чи тэрний оронд нөөтийн барин тэвэлдэг тэр кассны машиныг аваад тавьчихаач тээ. Таныг авч юм уу? Авчлгүй яадгийг. Хөш. За, тайван байгаарай хөөе. Чи энийг сонсоод бүр гайхах үедээ хөөе. Манайхаар хүн пик. Тэгээ сая харин нэг үйлчлүүлсэн хүүхэн маань нөөтийн цуглаанаас 20 сая төгрөг хожсон гээд баярласандаа надад торт өглөө. 20 саяг уу? Тийм ээ, тий. Хоёул энийг хувааж идэе. Аа, зүсэх юм байна уу? На, зүсэх юм байвал надад. Аа! Хүүшээ, чи яаж байгаа юм бэ? Ой, ой, энэ ямар балаа золиг вэ? Ой, чи ой, чи энэ хараач ээ. Хайран торт, хайран торт. Мөн хэцүү хөө юм аа чи. А?